За. Сайн байцгаана уу? Ингээд Minecraft-ийн part 12-ыг хийх гэсэн чинь гэнэт жоохон залхуу үүссэн. За, бичлэг эхлэхээс өмнө өглөө бүр ус ууж байгаарай. Аа. Өдөрт хүн ер нь 2 литр ус уух хэрэгтэй гэж байгаа шүү дээ. Багадаа. Тиймээс 2 литр ус уухын төлөө өглөө бүр ус ууж байгаарай. За, одоо яахад өнөөдөр гоё тоглоом тоглоно. Юу вэ гэхээр алийн болгон юмнаас айж амьдрах уу? Okay. Тиймээс интернет рүү ороод Minecraft-ийн house-нууд байна те. Энэ house-уудыг дуурайлгаж барих гэснээ өнөөдөр харин SpongeBob гэх юм уу? SpongeBob. SpongeBob гэх юм биш. SpongeBob house-ыг Minecraft дээр барина. Оо, энэ араа гурвуулангийнх нь гэр биш те. Патрикийн гэр байна, Sponge-ийн гэр байна. Нөгөөх нь хэн билээ? Өө, 8 ээлжийн хэн гэдэг билээ? SpongeBob, Patrick, 8 ээлжийг Squidward гэдэг билүү те. За энэ зургийг ингээд харчий. За ийм юм байна те. За, ганцаараа тоглох руу ороод шинэ дэлхий үүсгэх. Шинэ дэлхийг юу яана? Sponge House гэд нэрлэчихье. За, тоглох горим болох амьд үлдэх биш, өршөөлгүй бүтээгч гэдэг дээр тавилаа. Шинэ дэлхий үүсгэх. За! SpongeBob ёо, ногоон газар төрсөн байж штэ. Мэдээж нисэх үү. Хоёр дарвал ниснэ. За, тэр араа далайн эрэг байна те. Далай дотор ч бас барих нь хайшин те. За, далай өө тэнцээ хэлсэн шүү дээ. Ее, SpongeBob яг тэнцээ. Тэнцээ ерөөсөө SpongeBob-ийнхаа байшин барина. За. Өө, Патрикийн гэр бол ёстой амархан юм биш хараа. Дээрээ бас антентай, бас Univision юм уу, хайшин, Sky мэт юм уу, хайш юу байгаа. За, энэ гоё элсэн талбай, энэ элсэн талбай гоё тэгшилж яагаад. За, энд болж гинөө манайхаа болж гинөө. За, ерөнхийдөө энэ хэсгийг жоохон яг энэ хэсгийг ингээд тэгшилчихье. Тэгээд юу яа? Энэ одоо за егээ дарвал бүх юм надад байгаа. Хараа, хараа, хараа. Хэрэгслүүд мэрэгслүүд хараа бүгд байна. За, юунууд нь ёо энэ араа сүх алтан юу шүү дээ. Алмазан хүрз мүрз байна. За, алмаз хүрз гаргасан. За, хэр хурдан юм харъя. Хязгааргүй, ерөөс хязгааргүй. За, энэ хэсгийг ингэж тэгшлээд. Ой. Гарч ба. За, энэ хэсгийг сайхан ингэж тэгшлээд SpongeBob-ийнхаа байшинг барина. Square Pants гэдэг байхаа тий. За, егээ дараад хөрс элс байна, элс байна. Элсийг ийшээлээ. За, элсээрээ дүүргэчихье. За, элсээ дүүргэлээ, дүүргэлээ. За, талбай маань ерөнхийдөө гоё болсон байна. Ингээд. За, харъя да. За, болсон байна. За, хамгийн баруун талд нь SpongeBob-ийн байрыг энд барина. За, SpongeBob-ийн байрыг барихаас өмнө чулуу руу оръё. За, энэ чулуун улаан элсэн чулуу жоохон төстэй харагдаж байна уу? Өнгө нь жоохон төстэй тий. За, энэ үе улаан элс гинэ. Элсээр за улаан элсээс өөр энэ шаргал юм байна. За, байхгүй байна. За, энүүгээрээ SpongeBob-ийнхаа байшинг барина. За, гураа дарсан. За, иймэрхүү хэлбэртэй юм дугуй хэлбэртэй юм байна шүү дээ. За, ингэчээ да. За, ингээд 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 дугуй хэлбэртэй. Ингээд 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 голд нь хаалга ингээд ой энэ биш шүү. Ингээд тэ юу яа энэ чинь опа опа. За, суурийг барьсан. Төстэй л байгаа зү. Өө, төстэй биш ээ. Ха, төстэй л юм да. За, энэ дуу нь ямар чанга юм бэ? Ой, дуу нь ямар чанга. Дуу нь чанга. За, тоглоом руу буц. За, SpongeBob-ийн байшин эхний удаад бол төгс байхгүй шүү дээ, тийм ээ. Тэ яах вэ? Тэгээ бас төстөөхөн шиг барина. Дараагийн удаа бол нэлийн төгсөрч барьж эхлэх байх. Ер нь бол энэ Minecraft-ийн миний одоо шинэ дугаар гарч шүү дүү нараа. Шинэ дугаар гарч байгаа шүү. Яадаг дугаар вэ гэхээр та хэд анзаарсан байх те. Алдартай хүүхэлдэйн кинонуудын байшинг дуурайлгаж барих байгаа. Опа, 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 опа. За, хаалга мэдээж намхан хоёр давхар. За, ёо энэ арай бараг төстэй болж байгаа юм биш үү? Цонхыг энэ талд нь хийх юм байна те. Хоёр цонхтой юм биш үү? Тэгээ яндантай юм байна. За, дахиад нэг дээшээ өөрчий. Дахиад нэг дээшээ өөрчий. Тодорхой гэхдээ аим гоё. Гэхдээ SpongeBob бүр угаалтуур өрөө мөрөө унтлахын ор мортой. Ингээд сэрүүлэгтэй цаг нь аймар те. Бүр ингээд дар бүр биш тэгдэггүй шүү дээ. Бүү гэд бүр мангар чанга дуугардаг. За, ингээд ингээд. За, одоо жижигхэн дээд хэсэг нь жижигхэн болгож болохоор байна уу? За, бараг л болох юм байна да. Дээд хэсэг нь жоохон жижигсхий одоо. Ингээд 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 гоё байшин барьж байна. Энэ өстө гоё дугаар болчлоо шүү. Гоё дугаар болчлоо шүү. За. За, одоо энэ чигээр нь дахиад нэг дээшийг нэг явуулаад ингээд ингээд та хэд бас Minecraft тоглодог бол коммент хэсэг дээр бас өөрсдөө барьсан байшингуудыг хатаа үзүүлээрэй. Хэр гоё болохыг харъя. Опа опа опа. SpongeBob-ийн байшин. За, дээд л ингээд болцсон юм байна. Одоо надад юу хэрэгтэй вэ? За, SpongeBob төстэй нөө? Төстэй нөө? Арай өөр юм уу? Доогуур нь цэцэг мэцгийг тавина. Энэ зам амын тавина. Зам амын тавина заа юу. 50 50 50 50 50. Жоохон элс мис ингээд нааш хасгачихъя. Ингээд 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 элсийг ингээд нааш хасгаад хажуу тийшээ явна шүү дээ. За, ёо, бараг хийчихэж байгаа юм биш үү? За, цонхыг энэ дээр нэг цонх. Яг энэ хаалганы энэ чинь нэг цонх. Тэгээд энд нэг цонх. За. За, одоо цонхын нэгэнд бас шил хэрэгтэй. Шил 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 шил. Гоё яг тийм цонх бол олдохгүй байх л даа. Тэ, тийм гоё дугуй цонх бол олдохгүй байх. За, энэ дотор бол энэ юу гэнэ үү? Скалк судал гэнэ бас л сонь сонь мэдэж авч шүү. Энэ нэг нөө бүрэлдээ бүрэн бүрэн эсэлзэн зэс гэнэ. Ямар сонь сонь юмнууд олдоод байна. А за, шил. Энэ юм уу? Цэнхэр хэдээс шавар гэнэ. За, шилээ аваадахыг дөрвөө дараад за энд нэг цонхтой энийг цоолоод за энд нэг цонхтой. За, төстэй харагдаж байна. Төстэй юу? Оо, яндантай юм байна хөөе. Яндан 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 яндан. За, энийг нь цоолоод төмөр блок л юуг нь хий да. Арай мунаг уу? Арай мунаг юм болчих уу? За, энийг устгачихъя. Ингээд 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 ийм л байхад бол юм байна. За SpongeBob-ийн байшин. За, одоо юу хэрэгтэй? Дээд нь ногоон юмтай юм байна. Айгуу том ногоон мод шиг юмтай юм байна. За, ургамал. За, ингэж ороод ногоон хөвд блокоор ерөнхийдөө хийж үзье та. За, эли харъя. Чи 50 50 гэж дээ. Оо, 50 чинь. Ее! За. За, ингээд ингэж ингээд ингээд ингэж ингээд хашаа ингээд ингээд ингэж ингээд за жоохон дээшгээ зарим энгэр юм байна. За, энийг нь болохоор ингээд энгэр мэнгэр ингээд ингээд за одоо энийг нь болохоор ингээд дүүрчээ. Ингээд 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 за ингээ холоос харъя да. Йоо, бараг хийж байгаа юм биш үү манайхаа? Бараг хийж байгаа юм биш үү? Ашгүй дээ. Ингээд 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 ёо. За, SpongeBob-ын гэр ерөнхийдөө бэлэн болж байна. За, одоо хаалга. Хаалга юм. Хаалга. За, зам нь юу юм? Зам нь ийм юм уу? За, замын хийж үзье та. Ийм хүн мөртлөө ногоон хөвдтэй чулуу байна. А энэ л штэ бараг энэ л юм шүү. За, энэ ч бас байж болох юм те. За, энүүгээр хийчих. Энэ юу гэсэн? Энэ бараг төстэй юм те. Нэ. Ингээд. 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 За, ингэж хольсон маркер тавьчих. Тэгээ чулуу молоо хольж өгнө. За, энд нэг тавьчих. За, одоо чулуу. Ийм бор ингээ ийм нэг чулуу юм байна. За, ийм чулуу энэ үү? За, энэ байж болох юм те. За, орой болсон. Орой болох надад ёстой хамаахгүй байгаа. Оо, зөв. Жоохон төстэй харагдаж байгаа зү. За. За, одоо хаалга. Гой төмөр хаалга байна уу нэрээ? Төмөр хаалга байх л ёстой доо. Төмөр хаалга, хаалганууд хаана энэ? Хаалга ор мор биш ээ. Хаалга хийсэн. Яа, SpongeBob-ийн байшин. Орой болохоор их аймар харагдаж байна. Тиймээс гэрэл тавья, тойруулаад гэрэл тавья. Энэ хөшүүрэг гинөө. Бамбар аана. Бамбаржин ийм лаг орчин а энэ мөн үү энэ бамбартай болёо. За, хаалга хийчихье. Хаалга хийсэн. За, бамбар. Аба аба. За. Манай SpongeBob. За, гэрэл юу зүлгэн дотор нэг гэрэл асаач. Тэгэх юм бол дотроос гоё. Оо, дотор холоос гоё харагдаж магадгүй. Оо, е. За, энэ талд нь дахиад нэг гэрэл тавьчих. Тэгвэл гоё гоё харагдахаар байна. За, энэ дээр бас нэг гэрэл тавьчих. За, ямар уу? Ямар үү? Ямар үү? SpongeBob-ийн байшин мөн үү? Мөн л байгаа үстэй. За, SpongeBob-ийн байшин бэлэн боллоо. За, төстэй л байгаа. Оо, гадна талаа гоё ургамалтай юм байна шүү дээ. За, ургамлууд юм байна. Тиймээс өөр өөр ургамал авчрах юм байна. Өөр юм мод цод, мөөг, зөөг те. Энэ бамбар цэцэг ямар гоё юм бэ? Бамбар цэцэг авлаа. За, энээс бас нэг авчи. Энээс нэг авч. За, та гурваар ерөнхийдөө тохижуулж үзье та. Юу вэ? Та тарьдаг юм уу? Таригддаг юм уу? За, хэсгүүд энийг л ингэж харгалаа та. Аа, за, хэсгүүд. За, өөр юу вэ? Нэг цонхоор хаалгатай. За, тэр ч яг тий гайгүй. За, ингээ SpongeBob-ийн байшин бэлэн болсон байна. SpongeBob билүү? SpongeBob-ийн байшин бэлэн. Sponge гэсэн чинь намайг шоолж SpongeBob-ийн байшин барьлаа. За, одоо хажуу талд нь хэн билээ энэ чинь? Наймаалжийн нэр чинь. Өө хэн билээ? Square билүү. За, наймаалжийн байшин барья. Йоо, харж байна уу та нар? SpongeBob-ийн байшин барьлаа шүү дээ. За, одоо наймаалжийн байшин. Наймаалжийн байшин барихад энэ эс жоох хэрэгтэй юм. Эс жоох тавиад энэ дээр энэ дээр. Ингээд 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 ингээд. За. За, наймаалжийнхаа байшинг нэг алхмын зайтай энэ дээр барина. За, наймаалж ерөөсөө л хөх өнгийн чулуугаар барьсан байна. Хөх өнгийн чулуу. Хөх өнгийн чулуу хаана байна? Хөх өнгийн чулуу хаана байна? Ийм юм бараг л энэ юм биш үү дээ. Бараг л энэ юм шүү дээ. Тэ. За, энийг барьчих. За. За. За, зомбинууд яах вэ? За, ийм дугуй хаалгатай юм байна. Тэгэд 3 3 яваад дахиад ингээд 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 ийм. За, барьсан уу? Болсон. За, жоохон дугуй хэлбэртэй юм байна те. За, тэгэхдээ яах вэ? Дээшээ барьж байхдаа дугуй болгочих доо. Опа, опа, опа. Опа. Опа, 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 опа. Опа. За. За, жоохон дээшээгээ хамартай юм биш үү? Байшин. Ингээд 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 за. За, одоо дахиад нэг дээшээ барингуутаа хамарны хэсэг хийх юм байна. Ингээд ингээд ийм хамартай юм байна шүү дээ. Тэгэхээр ингээд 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 хамар жоохон том хамартай хийх юм те, уучлаарай. Аа, сонио хамартай хийчлээ. За, яг төстэй л шүү дээ. Аа. Ингээд За. За, одоо жижиглэн жоохон дугуй хэлбэрт нь оруулъя. Ингээд ингээд Энэ аалзнууд сайхан явж байна. За, хэрвээ би амьдралтай үе дээр байсан бол хэзээ ч ингэж байшин байшин барих зав гаргachгүй. Ингээд ингээд ингэж. За, илүү холоос харъя. За, бараг л төстэй биш үү дээ. Цонх нь энэ талтай юм байна. Хоёр хамарныхаа гол цонх байгаа юм байна. Тэгээд энэ хоёрын хамарны гол цонх байгаа юм байна. Үгүй, дээд хэсэг дээр юм биш үү ичээрээ. Тийм байна те. Дээд хэсэг дээр ихээр энэ дээр цонхнууд орж ирэх юм байна. Ингээд за тэгээд ингээд за аль арай. За, одоо чих хэрэгтэй. Чих нь хамарныхаа яг хажуунаас эхэлж байгаа юм байна. Ингээд төстэй л шүү дээ. За, чихийг хийсэн. Дээд хэсгийг хийе. Дээд хэсэг нь жоохон дүлзэн болчихоогүй юу? Дахиад жоохон ингэж хийд юм лөө. Ингээд. За. За, дахиад жоохон дүлзэн харагдаа тий. Дүлзэн үү. Ингээд. За. За, цонх. Хаалга цонх. Тэгээ тэр хэрэггүй. За, хэрэггүй хайсан. За, одоо жоохон шороогоор элсээр бас жоохон алхдаг хэсэг хийж өгье. За. За, дүү нар тэгээд ахаараа бас хийлгэх байшингуудах юм бол ахдаа хэлээрэй. Муу ч гэсэн тэгээд байшин та хэд хэлсэн байшин барьж үзье. Опа, опа. За. За. Би жоохон марзан царайтай болчихоогүй юу? За, одоо цонхыг хийхэд хамар мамартай шүү дээ болно. Хамрыг ингэчье. За, ингэчвэл яаж юм хамартай. За, одоо цонх. Энэ бай. Авсан. Гороо дараад. За, цонхыг хийсэн. За, ямар тач юм аал зараа. Муу аалз. Муу аалз намайг амьгүй байх чи ямар их дээрлэхдэг байлаа муу аалз. Чи өдөр юу хийж явж байгаа юм бөөш? Юу хийж явж байгаа юм бөөш? Бөөш. Бөөш. Бөөш би ч бас нисч чадна шүү. Бөөш. Хоош юм уу? Яв. Яв манай. Чи яас үхдэгэн бай. Сэлмээрээ цогтдог бай. За, цонхоо хийсэн. Ер нь жоохон төстэй болж байгаа шүү дээ. Аа, хөмсгтэй юм биш тэр араа. Хөмсгтэй юм байна. За, тэгэхээр хөмсгийг хийчихье л та. Хийчихье л та. Егээ дараад. Оо, ингэ шидчихтээ. За, хөмсгтэй юм байна. Тэгэхээр төстэй харагдаж магадгүй. Хаана энэ? Оо, нэлээн урт яг цонхныхоо дээгүүр хөмсгтэй. За, хаалга мэдээж модон хаалга байгаа. За, модон хаалга хийж өгье доо. Өөр илүү дутуу юм байхгүй. Угаасаа энэ хин чин аймар юу штэ. Айгүй тийм нэг чимээгүй байх дуртай тийм амьтан шүү дээ. Өө, төмөр хаалга байсан биш дээ. За, төмөр хаалга, зарсан хаалга ингэ ингэж. За, хоёр хаалга аваад за модон хаалгатай юм байна. За, модон хаалга хийсэн. За, энэ дээр бас төмөр хаалгыг хийгээд өгч. SpongeBob чинь төмөр юу хаалгатай шүү дээ. Төмөр хаалгатай хийсэн. Аа! За, одоо ингэж төстэй хараа. Төстэй. За,. За хэний 8 гэр урд талдаа дөрвөн ширхэг 1 2 3 4 ширхэг ийм гишгүүртэй юм байна. Тэгэхээр энэ дээр чулуу хийчихье. Ингээд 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 энд за чулуун хатантай юм байна. Чулуу энэ чулууг хийчихье. Энэ чулууг ингээд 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 Yeah! За эцэст нь finally. За finally эцэст нь нэг юу хийлээ шүү. Чихийг жоохон том хийх гэж. Гэхдээ чих нь яг цонхны хажууд байгаа. За болж юм болж юм. За дотор нь гэрэл асаачихъя. Гэрэл рүү нь ороод ёо хэний гэр дээр энэ цонхных нь энэ хавьд гэрэл тавьчих дөө. Тэгвэл гоё орой гоё харагдана. Орой гоё харагдана. Өө бас унагцсан уу гэрлээ. За гэрлээ тавина. 8 дээр байгаа юм байна. Гэрлийг энэ дотор тавиад, энэ дотор тавиад, энэ дотор тавиад, энд тийг тавиад, дахиад энд тийг тавьчих. За гэрэлтэй болсон. Тэгэхээр өглөө орой одоо орой болохоор хэдүүлээ харна. Тэгэхээр гоё гэрэлтэй. Яа хамарных нь доор юу хийчлээ? Гэрэл хийцэн. За одоо Патрикийн гэр. Патрикийн гэр бол үнэхээр easy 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 easy. Үнэхээр амархан. Ингээд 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 за энэ дээр Патрикийн бол хангалттай үстэй. Патрикийн гэр ёо яг л хийсэн байгаа үстэй. Аа яг л байгаа. Энэ одоо яг үстэй. Одоо манай ажлын залуу энэ хараа. Энэ одоо мөн биз дээ. Энэ мөн үү энэ? Өө тийм биш нэрээ гэрлээ асаагүй гэсэн. Нэг гэрлээ асаач. Гэрлээ асаагаагүй байсан биз дээ. Тэгээд ажлын залуу маань гэрлээ асаагаач гээд хэлж байна. Гэрлээ асаагаач. За асаачлаа баярлалаа. Үү гэрэл асчлаа. За одоо дугуй. За ийм бор өнгөтэй юу вэ? Бор өнгөтэй чулуу. Бор өнгөтэй чулуу. Жоо чинээл ягаан туу. За энэ л юм даа. За энэ л юм даа. За энэ л яг байна дөө. Энэ бол яг байна, яг байна, яг байна. За хамгийн гол нь дугуй хэлбэр яаж гаргах вэ? За ингээд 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 биш ээ. За элсээрээ бас дүүргэлт хийчихье та. За ингээд дүүргэе. Ингээд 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 элсээр ингээд дүүргэж чинь. SpongeBob Patrick, SpongeBob Patrick, SpongeBob SquarePants гэдэг лөө те. SpongeBob. За дараа нь SpongeBob яаж инээдэг билээ? <laughs> Биш ээ биш. <laughs> SpongeBob яаж инээдэг билээ? <laughs> гэдэг билээ. Яаж инээдэг билээ? За ингээд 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 Аба аба аба. За. За 9 дээрээ дараад ингээд. Ийм юм байна шүү дээ. Ингээд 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 ийм юм байна. Аа ее, Патрикийн гэр. За би үн дахиад нэг нэг тавиад ингээд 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 хаалга байхгүй. Патрикийн гэр хаалга байхгүй. За дахиад жоохон бүндгэр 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 жоохон бүндгэрлүү харагдуулна. Хаалга байхгүй маань ёстой амархан байх юм байна. За одоо дээд хэсгүүдийг битүүлээд ингээд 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 ёо толгой ирчлээ штэ. За юу ярьч та ингээд. За одоо ингээд бөөрөнхий хэлбэрт нь оруулна. Ингээд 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 энэ хэрэггүй. Ингээд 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 за дахиад таглая. Өө. Таглаарай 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 таглаарай. За ингээд таглчихаж байгаа юм. За. За би юу яана? Одоо манай ажил дээр манай ажлын дүү ирсэн байгаа. За Анук ах нь энийг хар даа. Ах нь нааш нааш. Чи орохгүй гэж болно шүү дээ. За нааш энэ хараа. За би хэнийг дүүрэж энэ юу вэ? Хэн бэ? Хэнийг хэн гурван байшин бэ? Хэлээрэй. Аа энэ SpongeBob юм шиг. Мөн үү? Мөн үү? Аа за энэ Патрикийг мэднэ шүү дээ. За голын наймылж хэн гэдгийг хэлчих. Хэн гэдэг билээ голын наймаалжийн нэрийг ахнаас өөр марч. За тэг хайчих. та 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 та. Ингэвэл бөөрөнхий юм шиг харагдаж байна. За бараг л Патрикийн гэр бараг болчлоо. Патрикийн гэр бол үнэхээр амархан. Яагаад гэвэл хараа хараа яагаад гэвэл угаасаа чулуун доор амьдардаг байгаа. Тэгэхээр энэ хараа гэр. За дээр антентай юм байна хөөе. Дээр антентай юм байна. За ямар ч гэсэн зүгээр хүн үзэхэд бол а та Патрикийн хэн SpongeBob-ын гэрийг барьсан юм байна гэдгийг бол илт мэдэхээр байна. За одоо энэ дээр нь шар өнгөтэй антентай юм байна. Тэр хараа шар өнгөтэй антентай. За шар өнгөтэй антен шиг юм хаана байна? Хаана? Хэн гэж юм? Squidward. Squidward. Оо. За, шар өнгөтэй хувцсны гөлгүүр юм да. За, зүгээр гал асаагаад тавьчих дөө. Яшиг зүгээр. За, Патрикийг зүгээр өстой. За, Патрикийн гэр болсон. Яа. SpongeBob маань гэр болсон. Ой. Ой. Ой, юу эвдэлчлээ штэ. За, төмөр хаалгыг тавьчих дахиад. За, манай хараарай. Яа. Ямар гоё юм бэ? Оо, Патрикийн замыг за яг Патрик шууд ус руугаа орог. За, ингээ өнөөдрийн бичлэг энэ хүрээд. За, өнөөдрийн бичлэг энэ хүрээд дуусч байна. Тэгээ та бүхэн маань усаа сайн ууж байгаарай. За, тэгээд <clears throat> тэмцээний нөгөө юу шалгаруулаад нэг хүүхдэд бэлэг өгнө гэсэн байгаа. Тэрний бичлэгийг 5 дахь өдөр оруулна. Тэгээ хэн шалгарсан тухай тэн дээрээс үзнэ. Яаж шалгаруулах вэ гэхээр 450 коммент баг бичсэн билээ. Тэр 450 комментээс сахан шууд спин эргүүлээд нэгээс 450 гэсэн хүүхдүүдэд тоо тааруулчихна. Тэгээд нэг эргүүлэнгүүт 130 дахь хүүхэд гэх юм бол 130 дахь комментийг хүүхэд бэлгээ авах болноо. Ахаасаа авах болно. Ахын ажилд ирээд аваарай. За, одоо харин ийм байшин барилга бариулахыг хүссэн хүүхдүүд байвал байшингийнхаа нэрийг доор бичээ үлдээчээрэй. Доор бичээд үлдээчээрэй. Доор бичээрэй, доор бичээрэй. Доор бичээд үлдээгээрэй. Тэгэх юм бол ахын тэр байшинг чинь ч юм уу тэр Google-эн дээр гардаг барилгыг чинь ахын барих гэж үзнэ. Энэ ёстой гоё. За, ингээд Minecraft-ийн шинэ дугаар буюу орчин үеийн байшин, үлгэр домог дээр гардаг байшин, Google дээр кинон дээр гардаг байшин, бодит байшингуудыг барьдаг Minecraft-ийн дугаар part 1 маань энэхүү хүрээд дууслаа. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Нээрээ ганц хүслээ хэлдэг. Он гарахаас өмнө 10,000 subscribe хүрэх болтугай. Одоо 7000 хэдэн зуу дээр явж байгаа. 10,000 subscribe хүрэхийн төлөө урагшаа. Энэ бичлэг үзэж байвал subscribe дарж дэмжээрэй. Баяртай guys.